Хүнсний дэлгүүрүүдээс зөрчилтэй 22 нэр төрлийн 244,850 төгрөгийн хүнсний бүтээгдэхүүнийг хураагаад байна. Мэргэжлийн хэлтийн газраас сургууль цэцэрлэгийн орчинд үйл ажиллагаа явуулдаг 8 хүнсний дэлгүүрүүдэд урьдчилан сэргийлэх ханалт шалгалт хийж хугацаа дууссан хаяг шошгийн зөрчилтэй 22 нэр төрлийн 244,850 төгрөгийн хүнсний бүтээгдэхүүнийг хурааж зөрчлийн тухай хуулийн дагуу арга хэмжээ авч сургууль цэцэрлэгийн хүүхдүүдэд хоригдсан хоол хүнс хулдайлахгүй байх замун хүнсний аюулгүй байдлыг хангаж ажиллах чиглэлээр мэрэгжил арга зүйн зөвлөгөө өгөөд байна. Мэрэгжлийн хяналтын ерөнхий газрын 01240-р удирдамжийн дагуу ерөнхий боловсролын сургууль цэцэрлэгийн орчимд үйл ажиллагаа явуулж буй худалдааны газруудын хүнсний бүтээгдэхүүний нэр төрөл баталгаажилт хадгалалт тэмрэлтийн байдалд орчлон сэргийлэх хяналт шалгалт хийгдэж байгаа. Ихэнх дэлгүүрүүдээс илэрсэн нийтлэг зөрчлийг дуудах юм бол ихэнх нь хугацаа хэрэглэх хугацаанд дуусан хүнсний бүтээгдэхүүнүүд байсан юм аа. Хэрэглэгчдэд хэлэх юм бол авах хүнсний бүтээгдэхүүний хадгалах хугацааг сайтар шалгаж авахыг зөвлөж байна аа.